энэ хоёрт одоо үзэгч таны харж байгаа энэ хүний гамбат гэдэг хөрхийн үйлдвэрлэгч тэрээр 1995 оноос гэр бүлийнхээ хамт сүлжмлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулснаар анх 2 машинтай өдөрт 5 ширхэг цамц үйлдвэрлэдэг байжээ. Харин бизнес экватор төвд хандсанаар тоног төхөөрөмжөө шинчилж сүлжмлийн машин 10-аар нэмэгдүүлэн сардаа 200-аас 250 ширхэг бэлэн бүтээгдэхүүн гаргах хүчин чадалтай болж чадсан байна. Харин үрхийн үйлдвэрлэгч Саран Бямийн тухайд арьсан урлаар дагнан үйлдвэрлэл явуулдаг, төрөөвч, гутал, цүнх зэрэг арьсан урлын бүх төрлийн бүтээгдэхүүнийг урладаг бол үрхийн үйлдвэрлэгч Инх Баатрын хувьд Мушан Сэлбри урлаар дагнаж Монгол гэрийн тавилга иж бүрдлийг найз нөхдөөрөө хамтран үйлдвэрлэж байна. Бизнес инкубатор төвийн Сэлбрч тим бүтээсэн алт мөнгөн цутгамал оруулж хийсэн Монгол гэр 180 сая төгрөгт хүрч байсан юм. За түнчлэн Монгол хүний ноосны 80% дотооддоо боловсруулах ажлыг эхлүүлж Солонгос эмэгчтнүүдийн зөвлөгөөг аван 100%, 60% ноосон үтс хийдэг болсон байна. Энэ мэт үндэсний бүтээл бүтээгдэхүүн гар урлыг дэмжихэд бизнес инкубатор төвийн гүйцэтгэх үүрэг оролцоо их байгааг үйлдвэрлэгчид онцоллоо. Тэгэхээр яг үүнтэй холбоотлоод бид Чингэлтэй дүүргийн жижиг дүнд үйлдвэрийг дэмжих бизнес инкубатор төвдөр ирээд байна. За тус төвийн үйл ажиллагаа бол 4-5 жилийн туршид тасралтгүй амжилттай явагдаж байгаа. Ер нь бол цамц балтай тэгээ ер нь оймсноос босчил ер нь бүгдийг хийндэ. Хамгийн наадхын ажлын байр гэдэг юм чинь биднад хэвчээ. Гэртээ өнөөдөр би өнөөдөр гэртээ очил гэрийнхэн юмтайгээ зурлаад өнөөдөр хоёрхан цамц хийв энэ дээр би өнөөдөр 5 цамц хийв шүү дээ. Ядахтаа бүтэмж нь өндөр. Одоо ерөнхийд нь орлого бол 2 дахин нэмэгдсэн шүү дээ энд орсноороо. Тэгээд давхар өөрөө мэдээлэл мэддэхүүн тэг болж байгаа олон сар хүрээ тэлж байгаа. Тэг тэрүүгээр бас баяртай байгаа. Инкватор төвөөсөө бид гараад холгүйхан оршдог Амуржан Сэлбрийн сектор ирсэн байна. Халуун усны газар байсан гэж байгаа. Тэгээд барилга нь бол маш их муудчихсан байсан. За үүнийг инкватор төвийнхэн бас өөрсдийнхөө хөрөнгөөр засварлаад өнөөдөр ийм өрхийн үйлдвэрлэлийг явуулах юм боломж төслийг бүрдүүлсэн. Энийгээр онгоочд энэ тойл энийг гэлэн дээр нь тамгааныхаа арц хийгээл тэгээд самгийн гал дээр ингэ дагалчдаг жоо авсаах маягийн гэдэг төгжээтэй. Тэгээд гэрт бол боломж байхгүй айгүй хэцүү юм. А одоо л энд болохоор яг тийм зориултын өрөөтэй юм хийхэд бүтээл өндөр болчихж байгаа юм л та. Нийслэлийн 9 дөрөвт үйл ажиллагаа явуулдаг өрхөн үйлдвэрлэлийг дэмжих төвөөс хамгийн том далаадтай үйл ажиллагаа явуулж ирсэн Чингэлтэй дүүргийн жижиг дунд үйлдвэрлэг дэмжих бизнес инкубатор төв гэж үйлдвэрлэгчид үздэг. Учир нь зөвхөн зээл тусламж авахд туслаа зохисхгүй ажиллах хүч, тогтвортой ажлын байр, тоног төхөөрөмж, зээл эргэлтийн хөрөнгө, бизнесийн төслийг хэрхэн бичих, зээл авахын өмнөх бас авсны дараа юун дээр анхаарах, зээл авсан мөнгөө хэрхэн эмх зэгсдээ зарцуулах, санхүүгийн аргачлал, за тухайн зээлийг авсныхаа дараа тогтмол хугацаанд ядрахгүйгээр хялбар аргаар төлөх зэрэг асуудлыг сургалт арга зүй, үйлдвэрлэл хамтын ажиллагааны хүрээнд цогцоор нь шийдэж байгаа. Зөвхөн 2012 онд гэхдээ л өрхийн үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр 300 өрхийн тоног төхөөрөмжийг шинжилжээ. Арилжааны зээлээ аваад хамгийн анхны машинаар явсан одоо өнөөдөр байдлаар 3 машинтай ингээд үйлдвэрлэлийн саган жигдрээд явж байна. Одоо энэ яг төлж болсон хамгийн ойрхон жишээ энэ. Одоо санхүүгийн эмх зэгсийн үйлчлэгээ, зээлийн өмнөх болон дараах үйлчлэгээ гэсэн. Энийн дараа борлуулалт гэдэг маш олон зохицуулалт ажиллагааг хийж байгаа жижиг дунд үйлдвэрлэгч хөгжөжтэй багчаа. А яг энийг хийдэг газрууд бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвүүд, а дээрэс нь нэмэлт бизнес инкубатор төвүүд бол яг энэ үйл ажиллагаануудыг явуулж байгаа. Үндсэндээ бизнес инкубатор жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвүүд маань ажил олгогчийг бэлддэг. Ер нь бол ийм дадлаг практик ийм сургалтын газар багчаа. А яг ажилтны бэлддэг биш. Тэгэхээр энэ төвүүд л хамгийн гол ажиллагаа бол тэр. Жил бүр төрөөс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих улсын төсөвт 200-аас 250 тэрбум төгрөгийг суулгадаг. Харин тэр мөнгийг өрхийн үйлдвэрлэлд зориулж үр ашигтай зарцуулахад дүүрэг бүрдүүл ажиллагаа явуулж байгаа бизнес инкубатор төвийн ажил бодит үр дүн гаргахад нөлөөлж байгааг үйлдвэрлэгчдийн ийхүү илэрхийлсэн юм а.